ачиллээ ачиллээ мөргө мөргө хаарсан хаарсан дацан кроя хаарсан хаарсан мөргө а чөөн ма чөөн ма чуха чи чингэж бишиз гүн мэдгэн дараа чинь ята игним ана манара шиизм ого оо ле дэн зэрэг таах я тна чи чон мөхөж мэдгүй ган аяг үй тэдгүй чи чиг чи тагвара айх тэзүү чи мацнаа нэг чүшээгүүга тэм мэдгүй мэгнэ хадгала сой айх бака кам кочерсан айх о э тэзнаа нэг чүд наш шижэла сунж таку цон гомбу кани гараз нэг жүгэ чекм цон гомбу дуулав шарж нэ ожирэ дүгөө урунх наг цан турди да таган та та таан дэмси маньоази чон дөр дөс таа кэн дэмэн дэ нюджун магон шигзнэ ая та чуп маган да ничо саран чи пела я хо э чэрч чон на хуна анхдаг таг нү тэг чи чуржаг чи пич зэ чи шалайли чи мат кэ дит шигзэгн маги чир унад му маган сим бич чи масана мс таа нэг чошиг сэгүнэра шон чонга ганадам зэна муфти дали нэг гон анаг оксидина гараа нууца жирэл муулит чо нэг гон анаг дмүшэн зүг дмүшэн зүг чо та муулит гараа нууца хийгээс зэ та умгэч и муул чо нэг гон анаг зүг зэ ши бугуна ши мууцума гандуч а чо чо яна гэ юм ба 快手拥抱每一种生活。